Сайн байна уу зэрэгтэй. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн пүргаргийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхэрлэн суман дүрэнсэн үйл явдлын мэдээг та бүхэндээ томилж хүргэе. За өнөөдөр Чингис хотод цагаан зэрийн хууль бас анаг нуртай тэмцэх цагаан зэрийн ач холбогдлыг иргэд олон нийтэд таниулах зорилгоор янцхан хүрээгээ хайртар арга хэмжээг зохион байгуулж байна. Энэ хууль ажиллагаанд Сүхбаатар Дорнод Хинтийн аймгийн Эрдэн төлөөлөгчдийн хурал болон сургуулийн сурагчид за мөн ойн хамгаалагчид оролцож байгаа онцлог бөгөөд энэ үйл ажиллагаа дөрөвдөг жилдээ зохион байгуулж байгаа онцлог юм аа. Дорнот Монголын хуурай хэрийн тогтвортой ландшафт биологийн олон янзын байдал хамгаалал төсөл Дэлхийн байгаль хамгаалалт сангийн Монгол дахь төлөөлөгчийн газар Хинти Дорнот Сүхбаатар аймгийн Эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дэрэгдэх гемтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл хамтран дөрөвдөгчлөдөө янзхан хүрээг хайрлаараа арга хэмжээ хэрэгжүүлж хүүхдэр дамжуулан томчуудад нөлөөлөх ажлыг үр дүнтэй хийсээр байна. Байгалийн аялжуулчлалын яам нүгийн хүнсүд ажхуйн байгуул дэлхийн байгаль хамгаалалтсан хамтраад 2021-26 онд Дорнот Хинти Сүхбаатар аймагт Дорнот Монголын хурай хэрийн тогтвортой ландшафт биологийн олон янз байдлын хамгаалалт төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ төслийн өрөөнд бид нар хамгийн гол нь газрын дороотлыг бууруулах, биологийн төрөл зүйлийг хамгаалах ийм үйл ажиллагааг зохион байгуулж байгаа маа. Тэгээд энэ төслийн маань энэ жилийн үйл ажиллагааны хүрээнд бид нар янзан хүрээг хайрлаараа гэдэг энэ аяныг бүсийн хэмжээний том аян зохион байгуулж байгаа. Тэгээд энэ дээр одоо хамтарч зохион байгуулж оролцож байгаа баяртай байна. Ер нь бол байгаль дэлхийн маань маш их цүлж чинь, дороот чинь ялангуяа энэ биологийн хялбан тээрийн төлхөр зүйл болох цагаан зэрийн амьдрах орчин бол маш их хөмигдөж байгаа. Тэгээ энэ маань өөрөө нүүдлийн зүйл учраас энэ Дорнот Хинти Сүхбаатар аймаг буюу Дорнот тээрийн талаар нүүдлийн амьдардаг. Тэгэхээр энэ одоо нүүдлийн амьдарч байгаа энэ цагаан зэртэй орон зай бий болох ялангуяа ирээдүйн хойч маань энэ асуудал хүүхдүүд маань эко бүлгийн хүүхдүүд маань энэ дээр маш их санаа зовж асуудлыг төвшүүлж гаргаж ирээд шийдвэр гаргахч одоо энэ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ах эгч нартаа өөрсдийнхөө дуу хоолойг хүргэж одоо цагаан зэрийн хамгаалах энэ аянд бол нэгдэж байгаа. Тэгэхээр энэ арга хэмжээнээс хүүхдүүд маань ерөнхийдөө энэ цагаан зэрийг агнахгүй тодолгоог нэмэгдүүлэх хадгалж хамаах томс тоос урьдсан сэргийлэхтэй ялангуяа нөгөө бэлчээр хомсдож байгаа асуудал. А энэ дээр бол нөгөө малчид, сум иргэдийн төлөөлөгчдийн хурлын иргэд бүгдээрээ л одоо малынхаа тодолгоог бууруулах, бэлчээрийн зөв менежмент хийх, энэ цагаан зэрд орон зай олгох энэ л бол аюул чухал. Ер нь цагаан зэр байхгүй бол хэлхэн тэр бас байхгүй гэдэг ийм одоо зүйл байдаг. Тийм учраас өдрийн хүүхдүүд маш их шийдлүүд санал болгоод иргэдийн төлөөлөгчдийн хурлын ах эгч нар нь өөрсдийнхөө гаргаж байгаа шийдвэртээ тусгана гэдэгт бол итгэлтэй байна. Дэлхийд дээр 3 сая орчим цагаан зэр амьдардаг бөгөөд түүний 95% нь Монголд байдаг. Хүн, хээр, зэр 3 хэдэн зууны турш зэрэгцэн оршсоор ирсэн бөгөөд тал хээрийн оршин тогтнох хүнс нь соргог бэлчээрийн шинжээч цагаан зэр юм. Иймээс цагаан зэрийг хайрлан хамгаалахад хүн бүрийн оролцоо чухал байсаар байна. Цагаан зэрэг тулгамж байгаа аюул замдууд бол хамгийн түрүүнд нэгт хууль бус агнуурт их өрцдөг. Тэр дундаа ооныг сорчлон хүмүүс агнарт агнадаг учраас сүргийн бүтцэд нь хамгийн түрүүнд алдагддаг. Дээр нь дэд бүтц хөгжихийн хэрээр нөгөө зэрлэг амьтдын шилж төлөв хийх газрууд маань хуваагдсаар байгаад тэр том сүргүүд маань хуваагдсараа жижиг сүрэг болсны эцэд популяцийн устгах айлд хүрдэг гэсэн үг. За дээр нь бидний байгалийн хүчин зүйлүүд байна. Ган гачиг одоо бидний хамгийн ойрхон бол 2017 онд ган гачиг болоод 15,000 орчим цагаан зэр харагдаж өгсөн байгаа. Тэрний цаана тологдог өвчнөө олон зэрүүд өгсөн байгаа. Мөн бид нар бэлчээрийн доройтл энэ бол яг харахгүй малын тодлохоо өссөөрлөн тэрнийг дагуу манай зэрлэг амьтдууд маань бүгд одоо хилийн бүс рүү шахагдаж орж ирнэ гэсэн үг. Бид нэр болохоор цагаан зэрэгээ яаж хайрлаж яаж хамгаалдаг вэ гэхээр сумын ха үрдэлтлгүүд мөн дээрээс экогийн хүүхдүүд мөн дээрээс ард иргэд нөхөрлийн гишүүд мань хамтраад бүгдээрээ нөгөө нэг жилдээ нэг удаа үйл ажиллагаа аян зохиох тэмц юу гаргасан тогтолцоо гаргасан байгаа. Тэрнийхээ хүрээнд болохоор бүх хүмүүсэд ард иргэд сургуулийнхаа хүүхдүүдэд цагаан зэрийг хамгаалах тухай цагаан зэрийн ач холбогдол яагаад цагаан зэрийг хайрлах ёстой те тэр талаар мэдээлэл өгөөд бүгдээрээ хамтарч ажилладаг баг. Яг цагаан зэрийг хамгаалахын ач тус нь болохоор цагаан зэрэг бол байгалийн менежер гэж үздэг. Тэгээд байгалийн менежер гэж үздэг учраас гэвэл цагаан зэрийн хүмүүс ингээд бэлчээрийг талхатдаг гэж үздэг гэвч хэрэгтэй
зөвхөн ингээд нөөцийг нэдгүүгээр илүүдлүүдийг нэдээд тэгээд ингээд бас ингээд үнцүүдийг ингээд зөөдөг. Тэгээд хамгаалагчийн ач тус нь шиг байгаа. Тэгээд та нар за ингээд хэрхэн олдож байгаа вэ гэхээр манай сумын удирдлагууд болохоор ингээд манай эко клубын хүүхдүүд нь иймэрхүү ингээд цагаан зэрэг ингээд хамгаалаад өгөөч гэх мэт ингээд илтгэлүүд өгсөн чинь та нартайгаа энэ сэдвийг ярилцгоогоор маш их утсан байна. Мөн томчуудтайгаа энэ сэдвийг маш их ярилцаж байгаараа бид чад бүх нэрээ дэмжих хэрэгтэй. За Хинтэй аймгийн цэргийн штабаас цар тахалтай байгаа энэ үед сүүлийн жилүүдэд эрс зэргийн албанд марцсан албан хаагчдыг ар гертэн цахимаар уулзуулах уулзалтыг хоёр дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ талаар мэдээллийг одоо хүлээн авч байна. Багтагдж зэрэгцүүлтийн 327 дугаар ангид албан хааж байгаа нийт залуучуудаа аймгийн засаг дарга болон салбарын тамгын газрын нийт албан хаагчдын өмнөөс одоо энэ өдрийн мэнд хүргье. Хугацаа цэргийн албан татагдсан цэргүүд эх орныхоо өмнө тангараг өргөдөг уламжлалтай. Энэ жилийн тухайд 1-р ээлжийн цэрэг татлах татаагүй юм. Харин 2021 оны 2-р ээлжийн цэрэг татлах 10-р сард болсон юм. Цэргийн албан татагдсан залуучуудын хувьд цэрэг татагдсны анхны баяр нь тангарагийн баяр. Тус баяраар ар гэр ихэнтэйгээ уулзаж алб хааж байгаагаа танилцуулдаг юм. Цар тахлын улмаас тангараг өргөх ёслолыг өгтөн эцэгчүүдтэй цахим уулзалтыг зохион байгууллаа. За, ерөнхийдөө 2021 оны 2-р ээлжийн цэрэг татлах саяхан 10 сард одоо болоод цэргүүд маань одоо тус тусын ангидаа албаа хааж байна. За, өнөөдөр энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа гол шалтгаан маань энэ жилийн цэргүүд маань тангараа өргөх ажиллагаанд нар гэрийнх нь одоо оролцох боломжгүй. Өнөөгийн үсэд байгаа цар тахал коронавирус одоогоор одоо дасан зогсоогүй. Тий, байгаа учраас ар гэрийнхэнтэй одоо цахимаар уулзууд яа цэргүүдтэй гэдэг үднэс энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа. Ер нь анх удаач биш. 2020 оны намраас эхлээд цахимаар уулзуулах арга хэмжээг одоо бас эрчимтэй цэргийн штаб анги салбартаа одоо хамтарч бас явуулж байгаа. За, ерөнхийдөө өнөөдрийн хувьд бол зэвсэгчний 327 дугаар анги Дорнтой аймгийн төвдөр барилддаг. Энэ ангийн одоо нийт хугацаа цэргийн албан хаагч нартай ар гэрийнхнийг уулзуулж байна. За, ингээ үе шаттайгаар ингээд хоошо дараа дараачийн хилийн цэргийн анги салбартай бусад Улаанбаатар хотын анги салбарууд далав хаажгаа цэргүүдийг ар гэрийнхэнтэй одоо тохиролцоод ингээд цахимаар холбоод энэ жилийн хугацаанд удирдлагаа нэг удаа ч юм ингээд зохион байгуулаа явуулна гэсэн төлөвлөгөөтэй байна. Дорнод аймгийн төвдөр барилах зэвсэгтчний 327-р ангид хугацаатай алба хааж буй Хинтэй аймгийн цэргүүд тангарагийн баяраа тохиолдуулан эцэг эхтэйгээ цахимаар дүрсэ харж уулзлаа. Тос уулзалтыг хоёр дахь жилдээ зохион байгуулж байгаа бөгөөд энэ жилийн хойд иргэд цахим уулзалтанд идэвхтэй хамрагдсан юм. Сайн байна. Аавтай нь холбоо болсон. Сайхан байна минь юу? Баярлалаа. Албаасаа аваарай минь юу? Олон аавын хүүдтэй мөр зэгцэж, эв найлтай сайхан яваарай. Дарганлахаа үгэнд ороод. Баярлалаа. Цэргийн алба гэдэг чинь миний албаасан үеийг бодох юм бол нэгэд хонгил нэг сарын хугацаа юм аа. Хамгийн гол нь одооны хүүхдүүд маань уулна жоохон дэгтэй журамтай юмыг эвийг хичээж сурах хэрэгтэй байна. Би энэ одооны сэрэгт нэг жоохон тийм хандлага төрөлгүй хугацаанд дуусчдаг болоо гэсэн юм. Тэгээд ямар би ганцаараа цэргийнхээ албыг урцгуул өөч гэж хэлэх гэж байгаа юм биш. Ер нь гэхдээ нэг жил цэрэг хүн болдог, нэг жил эхэрнөө мэддэг болдог, нэг жил өөрийнхөө үргийг гүйцэд мэддэг алба хаасан хүн би. Тийм учраас хүүхдүүг нь одоо өнөөдөр явахдаа бараг төрөвчийн эхнэр авчиж явж байна. Эхтэр эн чинь эрин үе энэ цагийн хурдтай хүний хүмүүжил гэдэг чинь хурдан болоод байна. Тэгх тусмаад цэргийн алба хаажгаа залуусноо номтой эрдэмтэй эх орныгоо ээж аав шиг хайрлж мэддэг тийм хүн болоосой гэж дандаа бодож явдаг. Тэр болгоноос би өөрийнхөө үр хүүхэд ач зээнэрт үр бэлжээ зэгтээ. Өнөөдөр шүүтэйгээ уулзаад сайхан байна. Мөн хүүдээ эх орон ээж аа хоёр чинь дэрэгч нь байгаа шүү гэдгээ хэлж байгаа маа. Өөстэй гоё энэ хүүтэйгээ зэрэг хаалга дүрсээ яраж инж өстэй гоё юм. Сая миний үе чинь 2021 10 сард зэрэг албан таагаад очиод нэр цэргийн албан нэр төртөө сайн хааж байгаа юм байна те. Тэгээ сая фэйсбүүкээр бас явсан. Тэгээ тэрийг хүүгээрээ бахархаад л шүү дээ. Сая энэ ч яриад ярьсан бүр гоё байна.
Миний үүтэй цуг цэргээ албаж байгаа олон аав ээжийн үүтэй миний өмнө зэрэгч байгаа цэргээ албасаа гаргаад тангарынхаа баяраа сайхан тэмдэглээрэ энэ олон аав ээж аав хөвчтэй баяраа цэргээ албаас нэр төртэй саа гаргаад ирээрэ гэж хэлмээр байна. Цахимарч гэсэн хүүтэйгээ цэргээ албаар уулзсан маш их баяртай байна. Үгээ хараад баг ойлгох шахалтай. Гүнээс өнгө зүстэй сайхан харагч. Сайхан харагч. Манай хамгийн баг хүү. Бүгөө яагаад цэргээ алба хаалхаар болсон бэ? Өөрөө нөгөө нас нь болоод тэгээд өөрөө их сонирхолтой. Тэгээд сонирхлынхаа дагуу нас нь ч болсон тэгээд явсан. Ингиж уулзуулж байгаа хүмүүстээ цэргээ албаны штабынхандаа бүгдэнд нь баяр хүргье. Энээс өөр яах вэ тий? Ковидын хүнд нөхцөлтэй үед бол ингэж уулзах нь зөвлөлтөө тий. Хүүдэ болон ангийн хамт олон дараг цариг бүх улсууд нь эрүүл мэндийн сайн сайхан байгараа л гэж хэллээ. Цаашдаа аймгийн цэргийн штабаас цахим уулзалтыг удирдалт нэг удаа зохион байгуулах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Дараагийн мэдээнд анхаарлаа хандуулна. Захинте аймгийн Борондор суман 10,100 орчим хүн амтай, үүнээс 1,100 орчим нь орон сууцнд амьдардаг. За тэгвэл сүүлийн үеийн твшилтэт технологи болох Unity IP үйлчилгээ Хинте аймгийн Борондор суманд орж байгаатай холбогдуулан мэдээллийг бид Борондор сумаас бэлтгэлээ. Univision компани сүлжээ Борондор суманд нэвтрсээр орон сууцны 1100 гаруй айлурх IPTV интернет суурин утасны үйлчилгээг авах боломжтой боллоо. Ийхүү Борондор сумын орон сууцны сүлжээ орсон бол дараагийн ээлжинд гэр хорооллолт дэд бүтэц технологийн шийдлийг нэвтрүүлэх боломж бүрдэж байна. Univision гэж цогц үйлчилгээ орж ирлээ. Энэ үйлчилгээ маань болохоор Борондор сумын манай авдэргэд гар утсаараа дата хэрэглэдэг байсан мөн кабель татаж телевизүүдэд үздэг байсан бол энэ үйлчилгээ маань орж ирснээр энэ үйлчилгээг нэг дор цогцоор шийдэх боломжтой боллоо. Тэгээд Борондрын маань нийт айлурхуд Univision-ийнхээ үйлчилгээг янз бүрийн багцаар сонгоно үзэх боломжтой. Эхний ээлжинд холболтын хурамч, цоор хурамчуд өнгөө гэсэн янз бүрийн гой урамшууллууд орсон байгаа учраас энэ урамшууллынхаа хугацаанд тавигдах хугацаанд эдлээд тавих боломж үүсэх боломжтой байгаа шүү. За Борондорт эхний ээлжинд орон сууцны 1100 өрх байгаа. Эдгээрээс тэгээд хэрэглэгчид хүсвэл Univision үйлчилгээгээ сонгоод үүсэх боломжтой байгаа. Гэр хорооллын хувьд бол хавраас тавих төлөвлөгөөтэй байгаа. Univision маань үйлчилгээ нэвтрснээр бол хэрэглэгчид маань 130-аас дээш суг үүсэх боломжтой бөгөөд мөн Өндөрхаан телевизээ бас давхар үзээд явах боломжууд нэгдэж байгаа. Ингээд гурвалсан үйлчилгээгээ хэрэглэгчид маань үүсэх маш том боломж нэгдлээ. Баяртай байна. Борондор сумд Univision орж ирчээ. Тэгээ Univision-ийн нөхцөл байдлыг хангахын тулд CityNet компанитай одоо энэ 70 Борондор чиглэлийн хатуу хувцалтай автосамын дагуу бид нар бас нөгөө шилэн кабелийг татах ажлуудыг зохион байгууллаа. Дараа нь олонгот нөгөө нэг Univision компани өөрөө нөгөө бүх сүлжээг хийлээ. Нийтдээ нэг 1900 орчим өрхөд хүргэхээр ажлыг зохион байгуулалтыг хийлээ. Тэгэхэд одоо бол интернетийн хурд бол 5 дахин нэмэгдэнэ гэж өрсөлдөн тооцоо юмуд гараад байна. Тийм болохоор одоо хотоос тутахгүй их томоохон сум сүрэн газрын хувьд бол одоо манайд бол том ололт амжилт бас томоохон хөрөнгө оруулалт болж байна. Гурвалсан цогц үйлчилгээ Борондор суманд нэвтрснээр иргэд гэрээсээ сурч ажиллах цаашаад орон зай харгалзахгүй хүссэн хүн бүхэн холбогдох боломжтой болж байгаа юм. Univision компани шинэ хэрэглэгчлэлтэй нээлтийн урамшуулалт зарлаж төхөөрөмж болон суурилтын төлбөрийн хураамж тэг төгрөг болж байгааг дуулдахад таатай байна. Мөн орон нутгийнхаа Өндөрхаан телевизийг 955 дугаар сувгаар хүлээн авч үзэх боломжтой. За Чингис хотын оршуулгын газарт иргэн ган хуйг 3000 метр квадрат орчим талбайг зөвшөөрлгөр хашиж суврах босгосонтой холбогдуулан олон нийтэд ташаа мэдээлэл гарсан. Үүнтэй холбогдуулан Хэрлэн сумын хэсэг дарганы орлогч Батард нь тайлбар өглөө. Чингис хотын оршуулгын газарт иргэн ган хуйг 3000 метр квадрат орчим талбайг зөвшөөрлгөөр хашаад суврах босгосонтой холбогдуулан олон нийтэд ташаа мэдээлэл гарсан юм. Үүнтэй холбогдуулан өнөөдөр сумын засаг даргын орлогч Батард нь тайлбар өглөө. Тодорхойлбол Хэрлэн сумын засаг дарга сумын газрын албанаас нэг жиргэнд оршуулгын газарт үйл ажиллагаа явуулах газрыг ашиглах зөвшөөрөл олгоогүй гэдгийг хариуцлагатаагаар мэдэгдэж, зөвшөөрлгөөр хашаа барьсан иргэнд сумын засаг дарга мэдээлэл хүргүүлж хашааг буулган газрыг чөлөөлөх талаар хугацаатай үүрэг өгсөн юм. Оршуулгын газар дээр бол бас нэг асуудал маргаан гарсан. За иргэдэд энэ талаар бас ташаа мэдээлэл хүрсэн байгаа. Тийм учраас одоо энэ одоо ташаа мэдээллийг залруулах, за бас яг энэ болоод байгаа үйл явдалтай холбоотойгоор
тухайн одоо хариуцэгч этгээдэд бид бүхэн шаардлага албан тоотыг хургуулсан талаар та бүхэнд мэдээлэх гэж байна. За та бүхний харж байгаа одоо энэ антенны зүү урд дорх энэ хэсэг газар дээр бол нэг 3000 метр квадрат орчим газар дээр иргэн одоо тэр бишийн ган хуйг гэдэг иргэн болол ийм одоо суврыг барьж хашаасан байдалтай байгаа. За энэ одоо суврыг барьж хашааг барихтаа бол Хэрлэн сумын одоо засаг дарга удирдлагуудаас ямар нэгэн одоо албан ёсны зөвшөөрөл юм бол огт авлагүйгээр одоо энэ хашаа ямиг бол барьсан. За энэ дээр бол тухайн иргэний өөрийнх нь тайлбарлаж байгаагаар бол оршуулгын зөвхөн одоо зан үйлийг нь хийдэг одоо залбирал мөргөл үлддэг ийм одоо үйл ажиллагаа хэрэгжүүлэхэр ингэж байгаа гэдээ манай дээр бас албан бичгээр хүсэлт юм сүлд ирүүлсэн. За ингээд бид бол газрын албатайгаа хамтраад одоо тухайн иргэнд бол энэ одоо иргэдийн нийтийн оршуулгын газар дээр ямарваа нэгэн одоо хувийн аж ахуй нэгжид зөвшөөрөл олгох боломжгүй. Тийм учраас та бол одоо энэ 3000 орчим метр квадрат газар дээр барьсан хашаага буулгач энэ одоо газрыг чөлөөлж өгнө гэдэг мэдээлэл албан тоотыг хуулийн дагуу хөргүүлсэн байгаа. За энэ мэдээлэл албан тоотыг хөргүүлсний дагуу бол тухайн иргэн аж ахуй нэгжил 90 хоногийн дотор одоо тухайн газрыг чөлөөлж хэрвээ бусдад одоо ямар нэгэн байдлаар хохирол учруулсан бол хохирлгүй болох юм одоо хуулийн санкцтай байдаг. За үүний дагуу бол одоо энэ мэдээллийг биелүүлээгүй бол цагдаагийн газраар одоо дараагийн арга хэмжээг авахлах хүртэл одоо ийм үйл ажиллагааг төрийн байгууллагын зүгээс зохион байгуулдаг. За бусдаар бол одоо юу гэдэг Хэрлэн сум Чингис хотын нутаг дэвсгэрт энэ иргэдийн нийтийн ийм оршуулгын газар дээр хэн нэгэн иргэн аж ахуй нэгжид ямарваа нэгэн байдлаар газар олгосон, зөвшөөрөл олгосон ийм зүйл бол огт байхгүй гэдгийг иргэд олон нийт та бүхэнд хариуцлагатайгаар мэдгэж байна. Мөн тухайн иргэнтэй уулзаж газрыг чөлөөлөх талаар дахин мэдгдлээ. Иргэн ган хуйгийн хувьд өвлийн эд хөөтөн үйлрэл эхэлж байгаа учраас хавар хашаага болгож газрыг чөлөөлнө гэдгээ мэдгдэж, иргэнт сумаас зөвшөөрөл олох боломжгүй гэсэн тул татгал тах зүйл байхгүй гэдгийг хэллээ. Гэхдээ сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд албан хүсэлтэд дахин явуулж оршуулгын газарт ашгийн бус, амар болоочдыг нотоглуулж буй газарт эмх сэгцтэй ногоон байгууламж бүхий жишиг орчныг бий болгох хүсэлтэй байгаа талаараа ярьж байсан юм. Би бол тэгээ Улаанбаатарын жишгийг дагаж яг нь оршуулгуудыг нэг зор нэг үндэс эгнээнд оруулж мод цэцэржүүлж Улаанбаатар буйн төвчтэй адилхан дээр хотын соёлыг аймаг түгэх гэж хашаалсан. Яг нь тэгээ нэг шарил нэг модтай тийм өчтэй хашаалаад тэгээд аймгийн Хэрлэн сумын дарга Хэнтэй аймгийн дарга Хэрлэн сумын дарга түгэн хүсэлт өгөөд оршуулгын газар гэдэг утгаараа айг байх гэж үнэлээд өвөл болохын өмнө хашаалч гэж бодоод хашаалцсан байхгүй. Тэгээ одоогоор зөвшөөрөл ирээгүй учраас тэгээд буулгаж авах гэхдээ өвөл болж хөлдчихөд яг хуу байгаа хийсэн материалдаас харан буугаад тэрийг өвөлдөө болох дээр өгдөж авч чадахгүй. Одоо тэгээд 5 сарын нэг дулаарх дээр авдаг юм уу гэж бодоод байж байгаа л да. Манайхан ч нөгөө бүгд шарилгаа шинэ авчиад нэг хаактер зөвшөөрөл мөшөөрөл гэдэг болох дээр гайгүй байх гэж бодоод авч хашаалцсан байхгүй. Яг хуу нөгөө шарилын газар гэдэг утгаараа би нэг зөвшөөрлийн шаардлага байхгүй ямар би тэрийг ямар барьцаантай байд ламбарт тавьчих ш. Тэрийг би аваад хааш нь явах уу? Яг тийм утгаар нь л очиж ашаасан. Хэрлэн сумаас нийт эзэмшлийн талбай болон газарт зөвшөөрлөгийн үйл ажиллагаа явуулах, хашаалан ашиглах зэрэг зөрчилтөй хатуу тэмцэх бөгөөд хууль журмын дагуу газрын асуудлыг шийдвэрлэхийг ард иргэд аж ахуй нэгжүүдэд анхааруулж байна. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн пүр гаргийн дугаар энэ төрөд өндөрлөж байна. Та бүхэндээ шинэ 7 өдрийн мэдээллийн хөтөлбөрөөр иргэн уцлаа. Дур баяртай. Өндөрхаан телевизийн эфирийг та бүхэн урагшлуулан хүлээн авч үзнэ.